Хөхөөсөстийн хүндрэлийн үед юу хийх вэ? 2-3 сарын настай хүүхэдтэй ээж маань надад сүү алга болсон. Би яах ёстойг мэдэхгүй байна гэж ханддаг. Энэ үед хөх аль хэдийн боловсрсон хөхүүл үеийн үйл ажиллагаанд шилжсэн байдаг. Үүнээс өмнө та хөхтүүрч байгааг мэдэрдэг байсан. Яг сав шиг санагддаг байлаа. Харин үүнээс хойш үнэндээ сүү төрөх мэдрэмж байхгүй болж, бүр жирэмслэхээс өмнөх шигээ хөхөө мэдэрч чадна. Тэгвэл одоо хөхүүл үйл ажиллагаа хэрхэн ажилдаг вэ? Хоолойн систем шиг ажилдаг. Өөрөөр хэлбэл крант нээхэд сүү гардаг, крант хаахад сүү гарахгүй. Тэгвэл хэний хүчээр крант нээгддэг вэ? Мэдээж хэрэг энэ нь хүүхдийн хөхөх үйлдэл. Тэр хөхөж эхлэхэд сүү бидний биеийн гүнээс гоожиж эхэлдэг. Тиймээс санаа зовох хэрэггүй. Бүх зүйл сайн байна. Боловсрсон хөхүүл үед хүүхдэд хэрэгтэй хэмжээгээр нь сүү үйлдвэрлэгддэг. Хүүхдэд юу тохиолдож байна вэ? Түүнд хөгжлийн огцон өсрэлт гарч байна. Өчигдөр ийм хэмжээний сүү хэрэгтэй байсан бол өнөөдөр түүнээс ихээр хэрэгтэй болжээ. Юу хийх хэрэгтэй вэ? Нэгдүгээрт тайвшрах хэрэгтэй. Хүүхэд хашгирах, муу зан гаргах боловч бид хүүхдийг байнга хөхүүлэх хэрэгтэй. Өдрийн 2 дугаар хагаст хөлөө халуун устай төмпөнд дүрхэд болно. Хүүхдийг хөхүүлэхэд гайхалтай сүү төрөлт явагддаг. Мөн ванд орч тайвширч амарч болно. Юунаас бол сүү багасч эхэлдэг вэ? Бид хөлдөөсөн сүү эсвэл хойл зүгнэ. Хүүхэд сайн унтдаг, хөхүүлэх нь багасна. Үүний үр дүнд бие махбод сүүг илүү биш, бага өгөх хэрэгтэй гэж боддог. Хөхүүлийн хүндрэлт гэсэн нэр нь ээжүүдийг их бодлуулдаг, төөрөгдүүлдэг. Учир нь энэ бол хөхүүлэх хямрал биш, харин зүгээр л хүүхдийн хөгжлийн өсрэлт юм.